Монголын хөгжүүлэх урт хугацааны бодлогын шийдвэрүүд олон жилийн судалгаа мэдээллээр үндэслэгддэг. Гэтэл тэр мэдээлэл нь үнэн байхад эргэлзэх тохиолдлоос гардаг байгаа. Үүнийг нэг мөр шийдэх зорилгоор газрын нэгдмэл сангийн удирдлагын нэгдсэн цахим системийг хэрэглээнд нэвтрүүлээд байна. Энэ цахим системийг өргөн үрээнд хэрэглэж хэвшихийн тулд Монгол улсын бүхий л газар нутгийн нэр, байршил, иргэний оршин суугаа хаяг зэрэг нь тогтсон нэг бичиглэлээр бичигддэг болох ёстой юм байна. Нэршил бүрийг стандартанд оруулж дахин шинжлэх хэрэгтэй гэж үйлээ. Баян Улгийн аймгийн маш олон зэрэг чд. Баян Улгийн залгаа авчижд. Баянгээд зай аваад үлгийг авчижд. Баянгээд зай аваад өвөө үсгийн томор авчижд. Баянгээд дундуур зураас аваад үлгийг авчижд. Ингээд үзэхээр ер нь бол хүний чинь нэрлэхэд бол оноос нэг л нэртэй байгаа шүү дээ. Тэр нэрээрээ хайна. Эсвэл регистрийн нэг дугаартай тэргээрээ хайна гэмүү. Тэгэхээр баян үлгийн гэдэг чинь таван янзаар бичигдчихэр нөгөө мэдээлэл нэгтгэж чадах байж таа. Таван янзаар бичиж гинэ гэдэг чинь юу хэлээд байна вэ? Таван байгууллага таван өөр янзаар бичиж гинэ гэсэн үг байхгүй. Тэгэхээр нөгөө мэдээлэл нэгтгэж чаддгүй, мэдээлэл нэгтгэж чадахгүй болохоор дүн шинжилгээ зөв гарч ирдэг. Төрийн байгууллагуудын мэдээлэл ингээд зөрөөд ирэхээр засгийн газраас бодлогын зөв шийдвэр гаргаж чаддгүй юм байна. Энэ сарын 9-нд үндэсний статистикийн хороогоор орон зайн 18 суурь стандарт батлагдсан. Энэ стандартаар дижитал шилжилт хийж нэгдсэн мэдээллийг үнэн зөвөр шинжлэх боломжтой болж байна. 1 метр квадрат газарт хичнээн төрлийн ямар ургамал, ямар шигүү ургаж, ямар ургаж за эргэжлэл нахаал тэн дээр аа нахаад авахтай зэрэг оо энэ газар талхалагдаад ийс үлчиж үндс нь байхгүй болчих гэхдээ энэ тэр мэдээлэл чинь жил жилээр хадгалагдаж байгаа байхгүй. Тэгээ энэ мэдээлэл чинь бид нар жишээ нь статистикийн төв газарт байгаа малчны адранстай байжд холбочиж байгаа байхгүй. Адранстай холбочингууд яг энэ хин гэдэг өвлжөний ямар хүн хичнээн малтай байдгийм бэ гэдгийг чинь харж байна. Тэгэхээр эдний бэлчээрийн даасны өрх юм уу өрхгүй юм уу гэдэг нь тооцоолж болно. Тэгэхээр энэ засгийн газрын шийдвэр ийм системийг хөгжүүлчих юм бол нөгөө орон зай мэдээлэл нөгөө шийдвэр гаргалтын төвшөнд ашиглаж байгаа. Газрын нэгдмэл сангийн удирдлагын нэгдсэн цахим системийг өнгөрсөн оны 3 дугаар сараас хэрэглээнд нэвтрүүлж эхэлсэн. Энэ бол Монгол улсын засгийн газрын тогтоолоор хэрэгжиж эхэлсэн ажил. Цаашид бүх яам тамгын газрууд энэ нэгдсэн системд өөрсдийнхөө холбогдох мэдээллийг тавьж хоорондоо уялдаа холбоотой ажиллаж нарийн судалгаан дээр үндэслэн бодлого хэрэгжүүлэх боломж бүрдэнэ.